아니 징헨이 길이 얼음 사만노 이름은 혼자 두드치다 타니 징헨 길이 얼음 хэмэх номын маань өнөөдөр 1-р сарын 6-ны санаа бодлоо төвлөрүүлэх хэмэх энэхүү сургаал тийм ээ бид бүгдийн амьдралд хэрэгтэй энэхүү өгүүлэг бичсэн бичсэн зохиомж гэж хэлж болно та юу гэж ойлгон тэр бүгдийг өөрөө л ойлгож байна тэгэхээр санаа бодлоо төвлөрүүлэх гэдэг маань ямар ач тустай юм яагаад заавал бид нэр санаа бодлоо төвлөрүүлэх ёстой юм гэдгийг хэн болон бодож үүсэх байх за дийлэн хүмүүс санаа бодлоо төвлөрүүлэх чухлаа өөрөө бодлыг төвлөрүүлж сурах хэрэгтэй гэж боддог гэвч дийлэнхтэй бид бүгд төр чаддаггүй яагаад гэвэл өнөөдөр та миний ярьж байгаа энэ хүү зүйлийг телевизээр үзчихсэн гэсэн хажуугаар нь өөрийн ажил амьдрал түншлэн ойр хад болж байгаа бүх зүйлийг мэдэрхийг хичээдэг энэ нь юу хэлж байгаа нөхөр хүний сэтгэлийн тэрхүү мөн чанар нь өөр олон тийш явдаг юм аа тэгэхээр томруулдаг шилээр намныг ирлийг цацрагийг нэгтгэж гал асааж болдогтой адилхан өөрийн санаа бодлыг төвлөрүүлж энэхүү сургаал дээр бичсэнийг та дотроо сайн тунгааж бодож харах юм бол өөрийгөө удирдах өөрийгөө маш томоор олж нээж өөрийн мөн чанарыг олж таних болно шүү. Тэгэхээр санаа бодлоо төвлөрүүлж өөртөө энэхүү зүйлийг дадлаад уулж өөрийн зуршил болох хэрэгтэй. Тэгсэн үед танд амжилт таны гарт байх бол. Энэ ном бол нэг өдөр нэг сэдвийг уншаад тэрнийг гүн ухааныхны үүднээс бодоод амьдралдаа хэрэгжүүлээд явах юм бол нэг жирийн дараа оюун санаагаараа одоо ариусж өөрийнхөө буруу бодож исэн зүйлүүдийг онж мэдснээрээ эргээд нийгэмд бол ач холбогдол бол бий болно. Тийч наадах хангаламтны мэрэгэн бодол санаа орчуулан толиулсан намбрын энх баяр